Тоглоом нэрнгэсээ жоохон анзаарaltaй байвал бараг юм хум харагдана шүү яг үнэндээ. My Little Pony-тай Эрдэнэ чихэр. 3 2 1. Rainbow Dash бид хоёр ямар учиртай гэж. Тэр хамарных нь нөхөр юм шиг үнэндээ бодвол тийм. Twilight-ийн өнгөнүүдийг ашиглаад яг нэг мейкап хийх гэж үзлээ л дээ. Сайн ингээ харах юм бол энэ деталь металлууд аймар гоё. Тийм үү? Тэр одыг харж байна уу? Энэ чоол бүр үнэхээр яг юу вэ те? Манайхаан чоолк авчид хүү. Тэгэхгүй бол угаасаа юм хум харахад хүртэл аймар хэцүү, нэг аймар ургацсан чоолк болохоор яг Twilight чоолктой гэдэг л гэхдээ одоо харж. Ингээл чоолкгүй Twilight. Манай энэ харин нэг аймар юм тохиолдсон юм. Шууд бичлэгэнд орцгоё. Аймар удаан хүлээсэн бичлэг. Тэгээд хамгийн эхэнд ингээд та нарт үзүүлээд цааш ингээд бичлэгэндээ ингээд байнга байлгамаар байгаа нэг зүйл байгаа байхгүй юу? Цараа. Өхөр зүүн тэмдэг. Вау. Энэ гэрлийнхаа өнгийг сольж үзэх үү? Тэгээд одоо энэ Twilight-ийн энийг нь хэдүүлээ ингээ хацран дээрээ наачна гэсэн үг. Энэ шивээс байхгүй юу? Ийм My Little Pony-гийн шивээс. Энэ хэнийх юм бэ? Sunset Shimmer юм уу? Аймар бүксэн дээр наасан байхгүй юу? Тэр чинь бас бүксэн дээр байдаг үстэй. Яг энэ хэсэгтээ ингээд наачъя гэж бодож байна. Ваа. За нас нас. За одоо энийг ингээ усаар нь оргоод тэгээд хүрээд ирээ заяа. Оргочлоо. Одоо авчиж болох юм бах та шууд. Зөөлж хараад тээ. Оо! Оо! Ваа! Жоон далийн наасан уу? Үгүй ч юм уу? Гайгүй ч юм уу? Хар даа. Энэ цагаанууд нь хаачсан юм? Twilight-ийн юмнууд чинь ингээд дотоороо цагаан юмтай байдаг үстэй тэр. Энэ нэг тийм Twilight-ийн тэмдэг харагдахгүй байгаа биз. Тэр. Хар даа. Ваа. Аймар сэвэр байгаа биз. Йоо. Энүүгээр ч юусэн ингээл энэ тэнд сэвээ сэвэл энэ сенс бол гэхдээ үнэхээр алцгар сенс байгаа биз дээ. За одоо хэдүүлээ хатцсан болохоор ингээд дундуур нь орж ирдэг цагаануудын зурч. Чадахгүй юм шүү дээ аймар. Тэр орно. Оо одоо аймар дөхч Twilight-ийн тэмдэгтэй. Одоо Twilight-ийн тэмдэг шиг харагдаж байна хар даа. Тийм үү? Одоо би бүр ойртой зөө. Воо хар даа. А энэ бол миний Twilight, энэ миний Rainbow Dash хоёр байна. Энийг манай ээж дүү хоёр ингээд буудай тоглоом тоглож байгаа надад авч өгч ирсэн. Миний сахиус намайг хамгаалтын шүн. Тэгээд энэ болохоор манай найзууд ийм тоглоом тоглож байгаад тэгээд тэр дунд нь Rainbow Dash байж дараа тэгээд намайг дуртайг санаад ингээд надад өгсөн юм. Тэгээд энэ хоёр ингээд шөнөдөө намайг аймар чадлаар хамгаалдаг. Би бүр аймар задламаар байгаа нэг зүйлээ шууд задалж идэх үү? Болох уу? Болно штэ. Ваа хар даа. Mystery box зөө. Ингээд хар даа. Манай 6 байгаа зөө. Тэгээд ийм номон дотор байгаа ийм хар даа номон дотор. Oh my god. Энэ яагаад өнгө нь өөрчлөгдөж би шар болгоцсон байсан биз дээ. Энийг одоо хэдүүлээ задалцгаая. Гэхдээ та миний бичлэгийг үзэж байхдаа бас жоохон анзаарахтай байгаарай заяа шиг. Би тоглоогүй нэрнгэсээ жоохон анзаарахтай байвал бараг юм хум харагдана шүү яг үнэндээ. Нэрнгэсээ. Би мэдээж Twilight-ыг гарч ирээсэй гэж хүсэж байгаа. Тэгээ аль нь гарч ирсэн би бүх дүрд нь бүгдээрэнд нь аймар хайртай. Гэхдээ Twilight гарч ирээсэй гэж хүсэж байна. За одоо энийг ингэж аваад оо хар даа энэ чинь ингээд friendship эдэргээ бичиж харж гин үү? Он гарч байгаа юм шиг нэ 3 2 1. Rainbow! Rainbow Dash гараад ирлээ. Би Rainbow Dash Dash-тас аймар хайртай. Хар даа энэ хөөрхөн бяцхан деталуудын. Oh my god. Манай хүн биеийн тамирын хичээлийг орж штэ нэгсэндээ. Сая ингээ юм унаад хүрээд ирсэн. Аа ингээ Rainbow Dash ингээд карт нь. Тэгээд хүлээж за юу. Энэ ингээ гэрэлтэй. Oh my God. Хар даа. Ээ, бурхан минь, энэ одоо юу вэ? Би энийг зургууланг нь цуглуулмаар байна. Үнэхээр үнэнээсээ. Oh my God. Би бүр гэрлээ бүр унтраа за юу. Ваа! Би ямар аймар акт. Ингээ миний өрөөнд ингээ байж ингээ боддоо. Вау, ямар аймар гоё эхэлж байж одоо. Энэ болохоор юу вэ гэхээр надаа ингэ зөндөө байна л даа. За, энэ наацсан байгаа картнууд харваас угаасаа би наацсан байгаа ч угаасаа би наасан юм. Манай найз ингээд нэг юм My Little Pony-тай юм чипсний юм багц аваад тэгсэн чинь ингээд тэр дотроос нь ингээд хааяа нэг ингээд ийм карт гарч ирдэг. Тэгээд надад тэрийг өгдөг. Тэгээ би ингээд баахан карттай. Тусдаа ийм өөр юм түлхүүрний осорнууд байхгүй юу? Дан зүгээр ингээд түлхүүрний осор гаргаж ирээд харуулах юм тэнэг болов гэж бодоод та нарт бас гоё болох үүднээс би тэгэхдээ зөв ингээд тус тэр чинь уус ингээд надад ингээд харагдчихаж байгаа шүү дээ. Тэгэхдээ би ингээд аль болох харахгүй хичээгээд ингээд цаг яс наагаад гээд тэгж хийсэн болохоор би ингээд бүр аймар юм детальны харааг байгаа. Шууд урж мураал тий. Аа, цаас болохоор аймар гоё урагдаж мурагдаал. Тэгээ энэ нь ингээ онгойж монгоогоол. Ингээл гарч иж мэрий. Ингээд ийм түлхүүрний осор. Дахиад нэг сая хас таталж за юу. Юу? <gasps> Оо! Sunset shimmer гараад ирлээ. Ваа. Вау. Йоо, тэр хүзүүн дээрх гинж минж нь бас юу вэ? Одоо хэдүүлээ пин задлаа за юу. Halloween special pin. Яг үнэндээ би нэг Halloween-оор аваад задалсан юм. Гэхдээ ингээд уут мууттайгаа ингээд байж байгаа болохоор та хэд сонирхолтой болов уу гэж бодоод аваад ирсэн. Хар даа. Ваа. Одоо болохоор бүгдээрээ юмыг идэж үзье за юу. Надад хоёр идэх юм байгаа л даа. Аль нь зөрж идэх вэ? Энийг зөрж үзье. Хар даа. Ийм эрзэн чихэр. My Little Pony-тай эрзэн чихэр. Аа, Apple Jack, Apple-ны амттай. Тэгээ бусны ямар амттай мэдэхгүй. Аймар хөөрхөн үндэстэй байна. Аа, энэ дотор яг 6 ширхэг, тэгээд яг бүгдээрнгээс нь нэг нэг ширхэг байгаа юм байна. Аа, энэ болохоор ингээд гадуураа Rainbow Dash хуттай ч гэсэн дотороо Apple Jack байна. Pinkie Pie-тай, гадуураа Fluttershy байна. Йоо. Ок, зөвшөөрлөө. Ингээд дүрс нь харагдаж байна. Аа, тэр хараа. Нэг жимсний амт байна. Гэхдээ ямар жимс гэдгийг би сайн мэдэхгүй байна. Аймар дэжгүй зэн чихэр байна. Нэгийг задлаад бичээ гараад ирлээ. Хуруундаа зүүнгээ бичлэгээ хийцгээе. За, энийг задлаа. Энэ болохоор надаа ингээд бүр хоёр байна за юу. Би яагаад хоёрыг авсан бэ гэвэл гал тэрэг байхгүй юу? Гал тэрэн дээр ингээд пони ингээд сууцсан байгаа за юу. Тэгээд тэднээс ингээд хооронд ингээд холбоод ингээд холбож явсаар байгаад ингээд тэгж холбож явдаг. Тийм болохоор ингээд ганцхан шиг авч гарч холбох юм байхгүй шүү дээ. Тэгээ хоёрыг авсан. Энэ бас хамгийн гоё нь гүнжүүд бас байгаа. За, бэлэн үү? Бэлэн. Оо, Cadence гүнж гараад ирлээ. Ваа, энэ материал эдгэрнүүд ямар галзуу юм бэ? Таргаад. Аймар гоё материалтай юм. Хар даа. Хувцсан дээр ч бай, толбон дээр ч нэг овиг баригддаг материал гэж байдаг штэ. Хэр баргийн юм юмыг даачхаар. Тийм. Тэр деталуудыг хар даа та нар. Энэ ар талын юм. Оо, Sunset Shimmer аймар юм залтай энэ ч тэр нь аймар таалагдчих байна. Угаасаа Sunset болохоор энийг ийшээ нэгээд ингээ холбоно гэсэн үг. Хар даа. Воо, хар даа. Та нар ингээд аймар олныг ингээд цуглуулсан байна гэж та нар бод доо. Ямар хөөрхөн байх. Йоо. За, одоо дараах нь. Тэгэхээр нэг юм задалжээ. Хар даа, энэ карт нь болохоор ийм Pinkie Pie-тай байна. Юм бэ? Оо, Rarity. Йой, бүр нэг би л нэг Rarity гэсэн шиг бүр. Саяхаас дахиад нэгийг хэдүүлээ шиг задалж за юу. Саяхаас аймар олон байгаа болохоор. Вау, энэ юм бол. За, одоо нэг Twilight time гарч ирэх болсон байхаа. Энэ Twilight байгаа байх. Би өөрөө мартчихсан шүү дээ. Өөрөө болсон хамаагүй шүү дээ. Оо! Оо! Twilight гараад ирлээ. Oh my God. Жоохон үзээд идэм аа. Үзчихэд идэм. <gasps> Ямар сүртэй поозтой юм бэ? Йоо, вау. Are you Twilight? <laughs> Ямар Twilight биш Twilight поз вэ? Хар даа. Вау! Энэ поз бүр яг үнэндээ аймар таалагдж байна. Twilight штэ. Манай найзын надад авч өгсөн картыг харцгаая за юу. Энэ болохоор Pinkie Pie байна. Pinkie Pie, Pinkie Pie. Тэгээ ард тал нь болохоор юм байна. Дараагийнх нь болохоор нөгөө нэг сарлаг байна. Энэ ард талд нь ийчээд мэт юм шиг юм. Оо ёо ёо ёо. Rutherford-ийн хааман сайн танихгүй л дээ. Энэ болохоор Night Light гэнэ. Хүүй. Twilight-ийн аав нь юм шүү. Аа, ямар хөөрхөн Night Light гэдэг юм байна шүү. Twilight-ийн аавыг гараа өхөөрдөм тэмдэг нь өхөөрдөм тэмдэг нь ямар гоё юм. Хартай аймар гоё тэмдэг байна. Аймар таалагджээ. Манай аавтай чад адилхан юм шиг ёо. Энэ аймар таньдаг юм байна. Гэхдээ нэр нь болохоор Tree Hugger гэнэ. Хоо, та нар тэр однуудыг хар даа. Оо, special card шиг байна. Ийм Pinkie Pie-тай. Pinkie Pie ер нь бол хятад аймар алдартай. Чинь ингээл энд энд явж байгаа Pinkie Pie-тай юмнууд илүү их байх жишээ ч юм уу те. Ер нь бол тийм. Zephyr Prism үү? Zephyr Prism үү? Энэ хараа. Special card. Twilight. Тэгээ бүр зүгээр шний Twilight биш, одоо харж байна. Харагдаж байгаа яг ингээд үсрээд байгаа зү Twilight. За, ингээд ийм картнууд надад гарч ирсэн байна манайхаа. Вүү! Дараах руу гарцгаая. За, одоо бас аймар гоё юм задлаа за юу. Чихмэл гарч ирнэ. За, мэдээж Twilight-а хүсэж байгаа. Гэхдээ аль нь ч гарч ирсэн гайгүй. Гэхдээ арай л их өөр юм гарч ирлээ. Одоо Twilight гарч ирээсэй гэж хүсэж байна. Twilight гарч ирээсэй. Rainbow! Одоо болсон штэ. Ямар их гарч ирдیں чи. Би бараг Rainbow-ийн будалт их хүсэн юм шүү. Тэгтээ ямар хөөрхөн ар талынх нь үсийг хар даа. Тэмдэгт тэмдэгтэн байж байгаа шиг. Энэ царайг нь хар даа. Аймар хөөрхөн юм. Тэгээд ийм уяа гарч ирлээ. Одоо энэ уяаг нь ингээ хийгээд Rainbow одоо хайшин. Мөн сонирхоод байгаа юм шиг. Харалта та ингээ дан Rainbow. Манай найз Rainbow дуртай шүү. Тэр сүүлийн хар даа. Манай найзтай аймар адилхан харагдах юм. Энийг найздаа өгчих үү? Тэгэд энэ угаасаа манай найз Rainbow Dash дуртай. Тэгээд энэ бас яаж байгаа аймар төстэй харагдаад байгаа байхгүй юу? Яг ингээд. Тийм болохоор энийг найздаа өгнө. Ваа. Йоо, найздаа бэлэгтэй очих юм. <laughs> За, одоо дахиад нэг ийм юм задлахгүй бол манайхаа энэ юусоо дарагдахгүй шүү. <laughs> Аймар баян юм байна. Fluttershy. Oh, wow. Wow. Энийг хар даа та нар. Oh my God, ямар. Одоо би та нарт нэг аймар элгийн юм үзүүлэх үү? Мэ. Энэ энэ царай биеийг хар даа. Энэ ийм дандаа My Little Pony-гийн ийм тэнэг зурагтай стикернүүд. Айгуу морины муу дуртай. Гоё юм байна. За, ингээд яана тэр ар талынх нь юу вэ? За ингээл явъя та. Юу арч вэ? Pinkie Pie байлаа. Ер нь бол яг Fluttershy бол мөн л байна л даа. Oh, Twilight. Аа, энэ ихтэй аймар хөөрхөн юм. Хар даа. Доличоод за дараах нь. Та сайн харсан уу? Аа. Аха. Та нар яг надад гарч байна. Oh my God. Pinkie Pie-хан бас байна. Rarity. Тэгээд байдаг юм аа гэхдээ энэ тий. Oh my God. Оо. Энэ ингээд одоо танаас сайн хар даа ийм байгаа ч. Бас энэ тань толгой. Оо, Луна гүнжи. Oh my God. Тэр хэн бэ? Вау. Энд ямар аймар хөөрхөн дүр вэ те? Хүзүүн хэв юм байсан. Энд бас нэг өндөр байна. <gasps> Twilight. Rainbow. Энэ дахиад юу өндөр энэ айдал чиг юм шиг байна. Вау. <gasps> Celeste гүнжи. Яагаад энэ ийм аймар том байгаа юм бэ? Энэ нь илүү том байгаа. Энэ л хөөрхөн. Морил юм даа. Юу вэ? Үс нь хайжсан энэ. Бүр хав халдсан ч шиг. Энийг дүүдээ хадгалнаа элээ. Fluttershy-аар тоглоом их тийм л гоё байсан баг. Lady D. Тийм сургуулийн захирал шиг харагдах юм. Тийм үү? Тийм байгаа биз. Хар дотор ус мөсийн. Хүү энэ ямар энэ Fluttershy энэ дээр ямар хөөрхөн гарсан юм. Тэр хамарных нь нөхөн юм шиг үнэ бодвол тийм л. Оо, энэ ямар хөөрхөн зураг вэ? Энэ талаар зохиод байгаа юм шүү. Applejack. Аа, мэдээж манай юм бодош. Үс нь ямар яатсан юм бэ? Fluttershy. Тийм ингэнэ гэж үнэхээр төсөөлөөгүй шүү. Ой, тэр Rarity-ийн царайг хар даа гаргаж байгаа царайг нь. Йоо. Ч юм. Эдгээр ямар эвгүй шалдаар байт юм те. Twilight. Ай, тэр далавч боловчтой бас. Тэр царайг нь хар даа. За, ингээд ийм наадаг зураг би авсан байна. Аймар хөөрхөн байгаас тий. Аймар хөгжилтэй. Ёстой хөөрхөн зурнууд байна. Дахиад нэг ийм юм задалцгаая. Discord. Starlight гарч ирлээ. Тэ ёо ёо ёо. За, байна. Одоо хэдүүлээ дахиад нэг юм эдэлцгээе. Дахиад ийм нэг чихэр байгаа эрзэн чихэр. Ваа! Пин байна дээр нь. Чихэрнийхэн дээр пин байна. Oh my God. Ямар хөөрхөн. Вау. Ийм төсөөлөөгүй юм гараад ирж байгаа болохоор дан зүгээр л чихэр юм байх л гэж бодсон. Тэгсэн чинь ингээд дотор юм чихэр юм биш ээ, пин байна. Вау. Зүгчгүй. Оо. Хүлээж мэр. Надад бас нэг юм Twilight-тай пин байдаг хар даа. За. Оо. Аа, аймар гоё. Энэ аймар гоё чихэр. Нөгөө нэг Монголд байдаг үхэртэй эрзэн чихрүүд шүү дээ. Яг тэр шиг үнэртэй. Яа, би тэр эрзэн чихрэнд аймар дуртай. Oh my God. Twilight шууд Twilight гараад ирлээ. За, шууд идцгээе. Мм. А, бүгд Twilight юм байна. Аймар гоё амттай. Энэ аймар гоё амттай эрзэн чихэр байна. Бусад нь ингээ ганцаараа эсвэл хоёултнаа юм байна. Тэгээд яг дөрвүүлээ биш зургуулаа гарч ирдэг хоёрхан байд юм байна. Тэгээд тэрнийхээ нэг нь надад энгэр дээр байна. Ямар гоё юм тий. Одоо дараагийнх нь таны хэдүүлээ имийг задалж. Энэ болохоор Applejack байна. Applejack дотроос яаж юм Applejack гарч ирэх юм санагдах юм. Applejack гарч ирээгүй байгаа ч угаасаа. <gasps> Тэглээ. Би ямар аймар юм бэ? Йоо, юу ажиллаа гэж байна. Вау! Мишелээ. Applejack. Та нар бэлэн үү? Applejack та нар бэлэн үү? Вау! Вау! Одоо хэдүүлэнд нь Rainbow Dash, Pinkie Pie хоёр гарч ирээгүй байгаа маань. Шууд задалчихъя тий. Одоо за одоо энэ Fluttershy дотроос миний бодлоор Pinkie Pie гарч ирэх байхаа. За, задалцгаая. Pinkie Pie гарч ирлээ нэрмсээ. Хөөй! Яана за энэ ингээл. Twilight Twilight-ийн будаг атсан чинь. Эвэргүү л болохоос Twilight ээ. Хар даа. Бас маягтай юм аа. Дотроос мэдээж Rainbow Dash гарч ирнэ. За хүлээж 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 хүлээж. Йоо. Энийг хар даа. Аймар юм нэг хүүхэлдэй шиг, хүүхэлдэй удирдаж байгаа юм шиг, удирдаж байгаа юм шиг. Яа, энэ зургийг хэн хэдийг удирдаад л байна. Фүү. Equestria байтахыг захирна үстэй. Хэдүүлэнд нь дахиад хоёр юм үлдсэн байна. Нэг нь болохоор pin. Нөгөөх нь болохоор би бас аймар удаан хүлээсэн. Бүгдээр ингээд л аймар хүссэн чинь. Гэхдээ яг ингээд бүр хоёр аймар хүлээсэн нь нэг нь энэ ном, тэгээ нэг нь болохоор энэ байхгүй юу. Тэгэхээр пинээ задалж үзчихээд тэгээ хамгийн сүүлд яг энэ аймар хүсэмжсэн юм аа нийцгээ. Тэгээд бичлэгээ дуусгацгаая зэ. Оо. Луна гараад ирвэл бас гоё юм. За одоо гэхдээ Rainbow Dash хангалттай байна за. За болсон за. <gasps> Twilight! Ваа, тэр гялалзаж байгааг та нар та. Вау! Аймар хөөрхөн харагдаж. Маш их хүсэмжилсэн энийг нээж үзцгээе. Амьтантай манай чинь бүгд ингээ өөрсдөн гэсэн амьтантай штэ. Тэгээ ингээ амьтныхаа хувцсыг пажамаг ингээд өмссөн манайд гарч ирнэ. Oh my god. Тэгээ манай найз бас өмнө нь ингээд надад авч өгч байсан байхгүй юу. Тэгээ тэр дотроос нь болохоор ийм Pinkie Pie гарч ирж байсан. Ийм матрын хувцсыг өмссөн ийм Pinkie Pie. Учраас Twilight гарч ирээсэй гэж хүсэж байна. Шууд гараад ирдэг юм ирэх юм болов уу? Мартчихжээ ямар байсан юм. Шууд гараад ирсэн үү? Оо! Дахиад Rainbow Dash гараад ирлээ. Хүү, энэ Rainbow Dash бид хоёр ямар учиртай гэж. Энэ бас ингээ материал эднэр ер нь бол ингээд энэ баригдаж байгаа материалууд нь бүр үнэхээр аймар ингээд вау гэмээр материалтай тэхүү. Тэгээ энэ болохоор ингээ энэ бол юм карт нь байхгүй юу ингээд аймар гоё карттай, энэ аймар зузаан зуун карт нас. Сүүл нь салаад уначихдаг нас. Энэ нөгөө нэг эвлүүлдэг ингээд юмнуудыг салгаж бас болдог. Толгой нь хөдөлдөг юм байна. Мэдээгүй байсан шүү дээ. Та нар тэр жижигхэн далавчийг нь л харж байгаа. Харж байна уу? Тэр хараа. Тэр жижигхэн далавчийг хараа. Oh my god. Тэгээ нөгөө яст мэлхийгээ яатсан. Энэ дотор нь буцаагаа хийчих юм бол Rainbow унаад байхгүй аймар амар юм байна. Оо хар даа, яг ингээд тогтоож юм аймар юм. Ард талд нь ингээд карта хийгээд хар даа. Ваа. Найзууд. Ваа. Ингээ нэг юмнаас хоёр моёр ингээ байх аймар гоё юм тий яг ингээ цуглуулдаг гэдэг нь ингээ мэдэгдээд чанар нь бол галзуу байна уу. За л тэгэл өнөөдрийн бичлэг нэг ингээд энэ хүрээд дуусч байна. Twilight болоод суухаас тэжгүй сайхан байлаа. Та бүхэнд миний бяцхан одоо мөр дээр гардаг шиг үнэн галзуу нөхөрлөл хүсье. Та бүхэнд найз хүсье. За тэгээд энэ удаагийн бичлэгээр хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзатлаа. Түр баяртай. Twilight байлаа.